Та бүгдөрлийн цахилгаан бараа болон гэр ахуйн тавилганы 10 сая хүртэл төгрөгийн зээлийг урьдчилгаа төлбөргүйгээр 30 сарын хугацаатаагаар онлайнаар авах боломжтой боллоо. Захим зээл 2 үйлчилгээг танилцуулж байна. Захим зээлийн үйлчилгээ нь хэрхэн хамрагдах вэ? Юуны өмнө та Next цэгмийн вебсайт руу гар утас эсвэл компьютероос хандан бүртгүүлнэ. Бүртгүүлэхдээ та Facebook хаягаараа нэвтрэх, эсвэл утасны дугаар, имэйл хаягаараа бүртгүүлэх боломжтой. Та худалдан авахыг хүссэн бараагаа сонгоод сагсанд байршуулна. Та нэг дор хэдэн ч бараа зээлээр авах боломжтой. Мөн хамгийн гол нь таны сар төлөх зээлийн дүн нийт орлогын 60%-аас ихэхгүй байх ёстой бөгөөд та энэ хувиа хянах боломжийг бид олгож байна. Та төлбөрийн хуудсанд шилжин зээлээр авах сонголт хийснээр урт хугацааны болон шуурхай зээлийн хэсэг рүү нэвтрэнэ. Өөрт тохирсон зээлийн нөхцлөө сонгож, зээлийн нөхцөлдөө бүрэн танилцаад үргэлжлүүлнэ үү. Та хувийн мэдээлэл, оршин суугаа хаяг, ажиллаж байгаа байгууллага, орлого зарлагын мэдүүлгээ үнэн зөв бөглөнө үү. Та баталгаад имэйл хаяг болон утасны дугаар бүртгүүлсэн байх шаардлагатай бөгөөд утасны дугаард ирсэн кодыг оруулан баталгаажуулна. Өөрийн иргэний үнэмлэхний ард болон урд талын зургуудыг дарж захим хэсэгт баталгаажуулна. Та e-Mongolia болон нийгмийн даатгалын захим сайтыг ашиглан өөрийн орлогыг нотлоно. Ингээд үйлчилгээний шимтгэл болох 1% төлснөөр таны зээлийн хүсэлд амжилттай илгээгдэнэ. Next цэгмэн. Хүссэн бараагаа захим зээлээр